Манад үе эрдэнэ дөнгөж чангар оглол ирсэн чи ус мөсөө дөнгөж ургуулаад гэсэн чи сургуульд үтгсэн хөхөд манад доотлон доотлон бацаа жоо алей явахгүй ер нь шаха та зургоо өчөж дээ ахыгын зургийн гэрээр дүүрэн л байгаа шүү дээ үгүй яг одооны зураг цэй зураг байсан чамаг гэсч би бодохгүй за дүү маар хавдаг хавдаг оглол сонин юм дээр гарцаа одоо шүтэж үтээд байгаа юм бай Яг сэсэн би ангийнхантай уулзах хэрэгтэй байна гэдэг таггүй. Тэгэхээр ах нь хот руу очиад ийм чам хотоос явуулчих. Хотод нэг цэцэр байгаа. За тэрийг л явуулаарай гэдэг таггүй. Тэгээ бодчихсоо жоо байж. Яах ч ахна гэдэг. Ангийн хогтуудыг айлахгүй юу? Ахиха дурсаа. Тэр яа ярьч болох шүү. Харин Янзи бацаан зүгээр. Тэрээс ш дүүдийн итгэх байсан. Фунтурсаа хагаад тийсэн дотор багчаа. Амар бодож бодоод шаллаад яваад байгаа юм чинь бас дүүгээ боддог юм аа. За ахыгаа шүтж байгаа юм байдгийг бодохгүй. Тэр хонч юм бол би чинь зөндөө юм бодож байгаа чи. За хот руу яваад тэр орж нэг захаа дээр чинь 90 онд чинь нэг 10 тонж очдгийг шүү эрдэнэ төрөө чинь тий. Цахиагаар явах утга юм байна. Вагоноор явах. За, метаэр амир инээтэй мэрж хахад. За, ямар садаа болт юм бэ та нар гэж. Энэ нэг юм байна. Түр зогсож. Шот байсан. За, за. Амгаан мал надаа айгуу гоё. CD-г сая дурсглаа. Ийм гоё CD бэлгэлсэнд найздаа маш их баярлаа. За би ч маш их баярлж байна одоо ингээд. Тар багаасаа бас дууг нь сонсч өссөн. Найзынхаа энэ CD-г тэгээд бас бүх ном дууга ингээд гоё хэмжилсэн юм. Сагайхалтай номыг одоо манай гэрийн одоо хүндэт хоомирт тус залгах. Одоо ийм сайхан юм өгсөн найздаа их баярлж байна. За талархаж байна. Тэгээ хамгийн хүүгийн гэсэн чинь орчин үеийн CD гэдэг юм тоглоулагч байхгүй болсон юм байна. Би нэг дээр нэг бахаа хүмүүс нэг CD өгөхгүй. Тэгсэн чинь одоо энэ чи яах үг гэдэг. Гэхдээ яа тийм айлч сонсохгүй гэсэн чинь. Гэхдээ машиндаа байхгүй гэн бас. Одоо бүр орчин үеийн CD гэж юм байхгүй болоод. Тэгээд одоо тэгээд дараагийнх нь юу нөө одоо юу болох юм байна. Дандаа л онлайн явт юм уу? Одоо тэх баха одоо тэгэл. Нэр энэ дашрамт хэлэхэд Nissan-ийн альбом нь M+-т орсон байгаа. Тэр чинь нэлээ олон альбомнууд байгаа. Дөрвөн альбом байгаа. Дөрвөлөө орсон. Тэгээ энэ нисдэг тавгүн ч гэсэн бас орчихсон байгаа шүү найзуудаа. Тэгээд M+ дээрээс Nissan-ийн хамтлагийн дөрвөн альбомыг сонсоорой. Тэгээд өнөөдөр амгаатайгаа одоо ингээ бас олон жил уулзаагүй байж байгаад таарсан чинь олон жил ч гэдэг. Сая Playtime-аас хойш. Тийм Playtime-аас хойш уулзаагүй юм байна. Тэгээд эргээд уулзахад сайхан байна. Facebook-оор таарад багш. Би чинь хай лайк ачаад байгаа шүү гэдэг. Анзаарсан биз дээ. Тэгээд яг юу зөрчөөд бахан тэмэрлэлтчлээ сая. Карантин зөрчөөд тэмэрлэлтчлээ. Өнөч оч цай угаагаараа. Заа заа. За манайха юу барьж авах вэ төр? Бит хоёрын бэлэг дурсгалын зүйлийг. Тийм баярлаа. За ингээд шин сонин сайхан юм юу хийгээд энэ даа маань. За одоо 2020 он гарал алж үгийгээд басч чадаа тэгээд эхний 3 сар нь ингээд явж байна. Гэхдээ зөвхөр байгаад манайх одоо манай бөмбөрчин анар маань хувийн студид нээсэн. Тэгээд тэнд төр студид бид нэр бэлтгэл хийгээд бас шинэ альбом эхлүүлээд явж байна. Эхний 3 дуу одоо яг өнөө маргаашгүй бичлэгэнд ороход бэлэн болсон. Тэгээд энэ 5 дахь альбом болох юм байна. Тэгээд яг юу ажлын нэр нь манайч одоо сүртэй сүртэй нэр өгдөгөр тэр хэвээрээ байгаа. Яг сэтгэл мэдрэлээ өвчтэй тийм юм гарах. Тэг яг би бас оны ихээр бас Facebook-аа зүгээр нэг наргаа маягаар биччихсэн л да. За энэ жил өөрийгөө баясгана гэж тий. Тэгээд одоо нэг энэ бас цаагаар болохоор одоо энэ альбомдо зориулсан жижигхэн нэг одоо тийм зар маяг юм болж байгаа байхгүй. Өөрийгөө баясгана гэдэг яг хөтэй.
сэтгэл мэдрэлийн хүчтэй ингээд энэ ажлын нэр гэж байгаа шүү дээ тийм концерт. Өдөртэй үгээр нь яг таарж байна шүү дээ сонголттой дараа. Нэрэд сонгол бас болох юм. Тэр их юм битэг юм байна шүү дээ. Тэгээд тэндээ болохоор яг жоохон манайх ч дуунуудаас жоохон тийм сахилахгүй маягийн юмуд хийх хэцээдэж шүү дээ. Хичээж яг. Тэгээд явсаар гал тийм болчиход байгаа юм чи. Тэгээд тэр мэрийг бас илэрхийлсэн байгаар ийм альбом гарах тийм ажилла эхлүүлээд эхний 3 дуу сайхан явчих. Тэгэд бусад альбомноос юугаараа ялгаатай вэ гэхээр бусад дөрвөөс болохоор энэ цэвэр нэлен тийм метал маягийн залуу бахта жоохон тархаа өтер хэлсэл хойлол залуудаа жоохон жоохон хүнд юм давалч тий. Тэгээ тэрнээс цааш засыг одоо тэгээд уулаас одоо юу гэдэг морь мал аавч дуулаа тэгээд хамаач саднаа дуулаа гэж хамаач гэж ингэж ёо уста. За за за. Я камер яасан жоо. Жоо би өрөөд энэ нүгөө. Ойр зурагтаар гараагүй. За тэгээд хамгийн энэтхэн нь манай амгаач нь болвол ингээд өвчнөө мянган фэн уттай хүлэн зөвшөөрөгдсөн хүн. Гэртэ нэг хүлэн зөвшөөрөгддөггүй нэг жоохон зовлон байгаад багш хөөсөн. Тэр чи гайгүй болсон уу? Хэвэрээ. Хэвэрээ. Амар. Нөгөө мэдрэл мутгаал. Хамгийн сүүлийн байр. Сүүлээс нэгдүгээр байр. Гэрт чи нөгөө юу шттэ. Анх нэгдүгээр бас байсан. Тэгээд тормоо хийгээд яг тийм нэгдүгээр бас хэвэрэл яваад байсан. Гэтэ тэр цаагуур бол угаас унтсан байсан юм байна. PR унтсан байсан. Итгэхгүй тэгээд гин цагаанаас л боллоо л доо. Тэгээд хүүхэд төрлөө шууд байр суурь ханхаад за энэ байдлыг үчлээ нэг албан тушаал юм бодоод тэгсэн чинь угаас нөгөө нэг гэрийн ерөнхийлөгчийн байр суурь ханхаад энэ байдлыг үүтээд тэгээд надад тэр нэг албан тушаал санд болцлоо да манай хүн. За чи түүхийн захирал болох уу гэхээр за ямар нэг юмны захирал болохгүй л бол тэрээс болохгүй болсон юм аа гээд шууд дуун дээр нь зөвшөөсөн юм байна гэсэн чи тэр нь юу юм бэл л дээ тогтчд үйлчлэгийн нэг юм дараг тэр ч одоо ерөөс дэлгүүр хонор явна гэр орон цэвэрлэн гэдэг чи чи сажиг удирдлага мэдрэлэг юу гэдэг төрүүлж өгөх гэсэн бүх юм дорд тань хүүхдийн нөгөө нэг памперс вампер солих мэлх тэр чээс түүхт орж тань чи чи энэний захирал л дээ захирлыг бодгоор гэхгүй байдаг. За тэгээд нөгөө худалдаж гэхээр зар тавихаар олдохгүй. Худалдааны зөвлөх гэхээр үрдээ. Яа дэг шиг болсон биз дээ. Би чинь тэгээд амьд сэхэдний төрөлт гэж юм баларч байгаа үү. За. Тэг. Хамгийн гоё нь ингээм амгаатай хизээч уулцсан ингээл дандаа нэг юм маазарч ингээд юм ярьж болов те. Айгу хөвгөлтэй байдаг. Тэгэл ер нь анх гарч ирснээсээ ахуулаад дандаа ингэж нэг хүмүүсийг цочирдож цочирдуулсан те өнөөс нэг тогтой томоотой хүмүүс ингээд нэх гоё адуун сүрэг уулын бэлчээр салхины үзүүр юу вэ нэг тийм юм ингээд сонсоод явж байгаад амгаа ирж ирэл тэнч энийн сонлуу алхсан гэдэг яг зүйлээ гарах гэж байна. Өргөстэй сандал дээрээс унтлан авч байгаа гэж. Алтж бас үгүй. Одоо засарч томооч нь гэж бодож байгаа шүү дээ. За тэрэн шиг хэрэггүй юм димээ. Яг хөт мөрөөд чахгүй. Окей. Мөрөөд ямар хийх шүү дээ. За нэг сонор мэллаж жавар үргэж жавар цочоно гэдэг юм. Яг тэгтээ байна. Нэг айтахан ай бариач хөө. За ай тон хат. Тий залуу насаа дурсаад нэг сайхан хуучныхаа нэг нэс хосхоо. За тий. За угаса тий манай дуунд хүмүүс мэдж байгаа юм ч одоо тий дуулдаг дуунаас халаа. Ари ча хүмүүчсэн дуудуулах юм уу? А яах яах байдгараа л үсэн. Нөгөө төрөл. Тий нөгөө төрөл. За ард нөгөө карантин гээд гэрээсээ гарахгүй жоохон фигюр алдаад тэгээ ард бол хоол аам гарах нэг удаа бас энийхэнтэй ярихад нэг удаа бас миний хоолоос өтсөн гэртээ айгүй олон хоног байж хаад тэгээд 2000 оны ихэр тэгээд ингээд хоолоос хүмүүс уцаарахаа хаяа нэг шивж таадаа хоол бол суудсан байгаа ярьжсэн чинь нэг удаа нэг хаалх хүн тогшоо очоод онгоос нэг хүн юм асар би урдаас нь би нэг хаалт гард би цачаад
Гэсэн чи нөгөө хүн бүр айгаа надаас. Би өөрөөс гарах. Одоо нөгөө юу ч яриаг ганцаараа байсаг. За одоо дуулж ахтаа тэгвэл бас яг ашигт ингээл дуулахгүй байх гэж. Гэт ингээд ангалж явчих гэдэг. Одоо бол гэхдээ. Гэтэ одоо бол яг хөтөг. За гайгүй баха. Юм яаж. Гайгүй байлээ. За юу вэ? А за эхний дуу хамгийн анхны бүчил төрөсөд энэсээ сургуул нураасаа дуугаа явуу да. Оо бацсан штэ. Болно ч. Тэгээ. Стаа бай. Яг хо сургуул нураасаа хүмүүс манаа нөгөө тесрэлт гээд нөгөө зүрхээ гаргаж өсөж байгаа нэг тэр нөгөө сургуулийн коридорт хийсэн болохоор хүмүүс андуураад идэх шиг лээ. Сургуул нураасаа гэдэг нь болохоор тусдаа дуу яг мэдхнийг нь мэдэхгүй хүмүүс нь зориулдаг хэлэхэд тесрэлт нь болохоор нөгөө сургуулийн юунд коридорт хийсэн болохоор нөгөө хүмүүс тэрийг сургуул нураасаа гэж бодоод идэх юм шиг зарим хүмүүс нь эн олон жилийн туршид сонсоод байх нь. Тэгээд ялгаа хийж гаргаад туулж үзсэн юм яг ч. Окей. Тэгвэл эхлээд сургуул дураасаа. Мута багш үсээ цацан донгосно хичээл хинээтүүд их мэддэг царайлаар талцаас сухарсаар түүнийг шертнэ хичээл хинээ хичээл хичээл хинээ хичээл хинээ хичээл хинээ хичээл хинээ хичээл хинээ хичээл хинээ самрын өмнө зун жил дээр ганцаар төч Sana sütüler ona tırkı Bostin am susu de Çihni sosur çın sen bitti Sana sütüler ona tırkı Sana sütüler ona tırkı Sana sütüler ona tırkı Sana sütüler ona tırkı Хямалтын ажлын цаг дуусаа Хичнээшил архны өрөнд орох юм бэ Залхаг цэрлүүлэг сургуулснаас Даврлаг зүвлэгч багш тэтгүрт гараасаа Тэтгүрт гараасаа, тэтгүрт гараасаа Тэтгүрт гараасаа, тэтгүрт гараасаа Тэтгүрт гараасаа, тэтгүрт гараасаа Тэтгүрт гараасаа, тэтгүрт гараасаа Хирэн дэш үсэг ож үз унтах сайхан Шилтэй ахны бүгд амултан зүүх сайхан Хорхон үсгүй харцан дүртүүх сайхан Хүлдээрээ тогтож ядлаа сортох сайхан Сургуул нураасаа, сургуул нураасаа Сургуул нураасаа, сургуул нураасаа Сургуул нураасаа, сургуул нураасаа Сургуул нураасаа, сургуул нураасаа За. За байна. Аа, бас тажгүй, тажгүй. Болохоор юм уу? Гайгүй байна. Ингээ барьж ах юм уу шинэ тажгүй. Хөмөрч барьж барьж. Өнөөдөр та манай зочин уулзраас одоо ингээл юу дуртайгаа дуулж, юу дуртайгаа хийн шүү дээ. Оо, за хэвчээ. Шууд. Тэ, ер нь хоёлаа эхлэхдээ нилэн хөгжөөнтэй эхэлсэн. Тэрэндээ ер нь жоохон хөтлөгдөд байх шиг байна. Тэ. Яг хүмүүс даруй байх хэвээр төлөв тийм ээ. Тэр нь ч юу юм? Зүгээр санаа бол Nissan-ыг ингээл анх сонсохдол шууд ийм надад юу санагдчихсэн гэхээр нэг ийм эсэргүүцэлтэй. Нэг яг зүгээр ийм Mazda цаанаа ийм хөгжилтэй, хоржонтой үг байгаад байгаа ч гэсэн гэхдээ ер нь цаат утга агуулга нь болохоор нэг ийм ямарваа нэг юм тогтцсон хөвшмөл юмыг л одоо эсэргүүцэж тэрүүнийг ингэж зав сэтлэх сэтгэлгээгээр зохиосон дуунууд юм шиг надад санагддаг л да. Ер нь хэр бодтой. За энэ баг бодтой гэж хэлж болно. Яг тухайч одоо бид нар нэг 19 20 залуучууд доос 10 бас 20 жилийн өмнө болж таараад байна л да. Тэгээд яг
Одоо тэгээд яг санаанд орсон юмнууд л нэг талаас юу ч нэг хайхтар тийм юм юм нийгмийг сүмжлэе гэж бодоогүй тий. Зөвхөр яг байгаа юмыг боддоор нь юм уу тий. Гэтэ яг урлагт бүдүүлэг бусаар тэгсэн мөртлөө зөвөн байх мөртлөө нэг тийм бодит үннийг бас хэлхийг хичээсэн. Тэгээ тэр нэг бас нэг жоохон тийм сахилахгүй маягаар тий илэрхийл. Одоо бодох нь л тийм л хийхийг. Одоо энэ сургуульд нураасаа гэж хиттэйд зөвхөж ирсэн. Энэ суйс сурж байхдаа хормостри ханд сурж байгаад 96 оны тул да. Тэгэхээр 20 төө мэгтэл хэлдэг. Тэгэхээр ер нь энэс нэг тийм эсэргүүцэгчийн л уур амьсгал сонсгох байх. Зүгээр юуны хэлж байгаа үгнүүд нь ч гэсэн тий одоо тэр мэдээгүй тэр зааварлагч мааварлагч гэдэг нь одоо ер нь байдаг ч юм уу үгүй ч юм уу тий. Тэр нилээ эрдэнэм барыг сонсгодод байгаа байхгүй тий. Гэхдээ ер нь нэг юм хувьсгалч эсэргүүцэгч нэг юм дими донгоссон багшийн тэргээл энэ хэлж байгаа нь бол ер нь л нэг тийм эсэргүүцлийг илэрхийлсэн тийм дуу байна л гэж хараад байгаа юм л да. Тий, яг энэ яг асуу дээр нэг юм оюутны нэг өдөр амьдрал гарч байгаа байхгүй юу? Яг тэгээ цаагаараа болохоор яасан бүх амьдрал юм байна л гэдгийг л боддоор харуулсан юм болов уу гэж би хөвд ойлгосон. Сүйдээ зохиосон байгаа өөрөө ч ойлгохгүй. Яг хөө тэр ахугасаа нэлээд холдчихж байгаа болохоор нэг орсын зүйр өгөөдөг штэ цатглан хүн үлэн ойлгохгүй гэдэг шиг. Тэгэхээр тэр үед чинь бол яг өнөөдөр үлэн оюутан байсан. Тэгэхээр одоо бол ингээд алдар цуундаа ингээд байна. Тэгээд тэр үеийн үлэн оюутныг ойлгохоо болж ийж бас магадгүй юм тийм. Магадгүй. Ийм юм байл та энэ одоо ингээд өөрийнхөө дууг тайлбарлах нэг талаараа бас буруу юм байна л да. Би нэг бодож байна. Чи бас өөрөө бодно. Эсвэл сонсогч ч юм уу арай өөрөөр бодож исэн юмыг нь зохиогч нь ингээд тулгын шаардаад ингээд тайлбарчих юм бол нөгөө хүний бодож ирснээр зөрчих юм бол бас юу гэх юм бэ? Зөрчилтөө оюун санаас өсч ингээд үсдэг гэдэг тийм би бас мэдэрсэн л дээ. Тэгээд тийм болохоор ер нь бас дуу болгоныгаа ингээд энэ юм тэр тийм юм хэлэх гисэн гэд ингээд тайлбарлах нь буруу юм болов. Ерөөсөө хүн байгаагаар нүлэж аваад. Гэхдээ нөгөө талаас чи ч гэсэн энэ дууныхаа сонсогч гэх юм уу та. Тий, тийч болж таарад байгаа юм шиг. Нөгөө хүн ч гэсэн тэр дуугийн чинь тайлбарлах нэг эрхтэй, чи ч гэсэн тэр үнийг өөрөөгөө тайлбарлах эрхтэй гэж би бол ер нь тэгж хардаг те. Тиймээ, бас тэгж болж байна. Бүгдэрэнгийн тайлбарлахаар бас тэнэг болтол нь тайлбарлаад хэрэггүй л гэж би боддیں۔ те. Бүр одоо ингээд ажиллаад ингээд бүр юучгүй болгоод тий тэгж тайлбарлуулж авах утгагүй юм үлдээгээ тий а гэхдээ ерөнхий санаа бол би ийм юм бодож битсэн ингээд ярих нь бол бас сонирхолтой тий яг юу бодож энэ хүн битсэн бол гэж бас нэг сонирхох өнцөг байна. Тэр бол сонирхолтой байна. За тэгвэл одоо чиний өнөө андуурагддаг хувилбарыг чинь тэгвэл тесрэлтэй чинь зөвсөн. Тесрэлт тэр нь юу юм аа? Яг ингээд дан гитартай явахаар жоохон жол юм чи арай өөр дөө жолтхоо тий жолтно нөгөө эффектэр зодч яг нөгөө метал чиглэл рүү яасан болохоро яг хуу энэ проектын нэг онцлог нь юу гэхээр өнөө хамтлагаараа нүргэнтэй тоглодог дуунуудыг яг өнөртнийг одоо нүцгэлээд хөөрхий зал яг нүцгэн биеэрээ энэ байна тий тэгээ энэ үгийн хүн сонсох боломжтой болдог те яг одоо юу гэдгийг рок гэдэг маяг юм те рок хамтлагийн дуулж байгаа дуу нь бол заримдаа үг нь ингээд хөгжмөдөө дарагдчихад байдаг те хүн үгийн сонсохгүй хөгжмөнд нь дөргиод байдаг те а энэ дууны яг сүнс нь энэ юм а гэдэг ингээд гаргаад ирэхээр бас хүмүүс их сонирхолтой байх одоо юу гэдгийг Нисванысын яг бичлэгийн сонсоогүй хүн бол мэдхгүй дуртай дургуй бол өөр хэрэг. А гэхдээ сонсоогүйг л бас худлаа болох байхгүй. Тэр Нисванысын дуугийн сонсоогүй хүн байна гэвэл худлаа болно. А яг энэ дууг гитар дээр юрдинор ингэ заавалчгүй тийм хүч гаргахгүйгээр чи нэг аялаад үздэг хөө. Тэгээ сонирхолтой проект чинь энэ тийм. За энэ жирээс их дуулж байгаагүй яг л ингэ дээ гар нөгөө энэ хүн дээр ярихад Одоо ингээд яг камерны өмнө дуулах хэрэг жоохон нэгдүгээр дээ баригдаа хоёрдугаар ингээд миний хоол аягүй сонио зөөр ингээд дан одоо
клин гитар гэж ирдэг штэ. Гитар яха нэг тийм тоняагүй хаал гардаг байхгүй. Тэгээ нэг дисторш мисторш ороод бүмбүр бүм нөрөлдөн шиг хөөрдөг юм уу яа тийм. Ваа гэх нөгөө нэг хаал унах чийдэг. Тэгээ өөрөө ч гайх. Окей. Тэр одоо яа тийм болчих гэж бодлоо. Яг би өөр дуу сонгох. Өөр дуу байж болно. За би ингэж бодсон байхгүй. Зүгээр яг ерөнхийдөө хүмүүс одоо манайхыг сонсож байгаа сонсдог хүмүүс мэддэг дуунуудаас илүү баг тэр сонсдог хүмүүсийн огт сонсогдоогүй дууг бас нэг гурван дуу болно гэж би ойлгосон шүү дээ. Зөв. Тэгэхээр би нэг дуу бас бодож ирсэн л дээ. Энэ дуу болохоор Сансын бас анхны дуунуудын нэг би тамхиад та дуусч байна гэдээ дууд гэхгүй. Бас яг энэ дуу гэрэл хүчил төрөгч энэ би тамхиад та дуусч байна. Ариунагийн утасны чин дугаар гээд гурван дуу яг гурван өдөр дараалаад зөвхөгцсөн байхгүй 96 оны 1 сард гурван өдөр дараа яг хамтлаг байгуулах гэх нөгөө нэг яг ийм яг гэр амтгатаал тийм нэг байдаг шүү дээ. Тэгэхээр юу хийх вэ? Гэлс дунуудаа зөвхөн гэхээр нэг дунууд гарч ирсэн байхгүй юу? Тэрний нэг нь энэ. Тэгээд яг тухайн үед анх бас Сидэнд орж явахдаа би бас энэ дуу илүү хүмүүст хүрэх болов гэж бодсон ч нэрээс тэгээд дарагдсан байхгүй юу? Эмийн сам сургууль нураас эдгээр нь арай илүү дийлэл явцсан тий. Энэ болохоор яг дарагдсан. Гэхдээ Сидэнд байдгийг дуулдаа тэгээд энэ дуу дуулах зүгээр юм болов гэж. За тий. За энэ дуу бол манай анхны дуунуудын нэг нь байгаа юм ингээд зориулъя. Би тамхиад та дуусч байна. Би тамхиад та дуусч байна. Эхэл бартанхан түүний гიშгэлж хаяа. Сүлжин гэрлгийг ариун сайхан бүхнэ. Мушиг би өөрөө гიშгэлсэ. Охом биднэр дажигнаж бай. Хором чар ингэж амьдэрч чадахгүй. Төрх сэтгэлийг мен чинийг боломраад өч. Чамаг би зүхэж бай, өсөж бай. Хайрмин, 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 хайрмин. Хамсаж байна гэвэл чэтгэх үү. Хариу буцаад оч болуу чэлх үү. Ганцаас намайг амраач. Ганцхан, ганцхан чи чадан. Цаг нь болохоор би тийшээ яв. Салхи шиг залуу насныхаа алдаага шүлгэн. Үзэн ядал зүрдийн хайр цай бүхнэ. Өрөвдөж хайр дэлгүйгээр орхиж явсан. Би тамхиад та тусаж байна. Эхэл бартанхан түүний гიშгэлж гайна. Сүлжин гэрлгээ ариун сайхан бүхнэ. Мушиг би өөрөө гიშгэлсэ. Хайрмин, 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 хайрмин. Харамсаж байна гэвэл чэтгэх үү. Хариу буцаад оч болуу чэтгэх үү. Ганцаас намайг амраач. Ганцхан, ганцхан чи жадуу. Харамсаж байна гэвэл чэтгэх үү. Хариу буцаад оч болуу чэтгэх үү. Ганцаас намайг амраач. Ганцхан, ганцхан чи жадуу. Ийм басыа гэж. Ер нь бол яг Нирвана бол яг айгуу тод сонсогдож байна. Тэгвэл тэрний хажуугаар сонирхолтой нь яг Боб Дилэн. Ялангуяа эхэлж байхдаа бол яг юм Боб Дилэн байгаа даа байхгүй тэ. Тэгээ дууных нь үгийн сонсохоор цойрхоо тэ. Амар сонин юм симбиоз нэг цойч нь бас нэг тийм эсэргүүцлийн дуунуттай тэгсэн мөртлөө бас багаас сонсож ирсэн. Харин тий. Яг тэр бүхний ингээд нэг юм сонин юу вэ? Нийлбэр те. Айгуу гой сонсогдчихэ. За баярлалаа. Одоо магтаал гэж ойлгоё. Тэр юм л те. Одоо манайх дөрөв CD гаргасан байгаа. Тэгээд CD болгом ингээд нэг өөр өөрийн амьсгалтай байдаг юм байна шүү дээ. Тэгээд яг анхны CD бид нар угаасаа Nirvana-гийн одоо нөлөөллөөр цэвэр нөлөөллөөр гарч ирэхийг угаасаа зорьсон. Тэгээд тэрээр гарч ирсэн гэж бодож байна л да. Тэгээд
энэ дуунуудаас бол яг тэр гранж гэж яриад байгаа тэр стил илүү сонсогдтой юм шиг байна. Хоёр дахь нь нөгөө тесрэлт саарл вигээс сиди болохоор арай жоохон метал тал руу. Гурав дахь нь одоо нэсти тав гэхээр бүр өөр. Тэгээ дөрөв дэх нь мастурбешн гэдэг тэр болохоор арай өөр. Гэхдээ арай өөр өөр хийхийг хичээсэн л дээ. Тэгээд яг ийм хамтлагуудын сонсдог шүдтгий хамтлагуудын нөлөөлөл бол байлгүй яг хөө мэдээж тэр бол үгүй. Тэр нь ч зүрлдэ бас гэж би боддог. Ер нь би бол яг юу талын хүн биш л дээ. Би одоо сонсох юм бол рок гэхэр цэвэр метал тал руугаа илүү сонсдог. Гранжиг нэг их сайн ойлготгүй. Ойлготгүй хин хаашаа ч нэг тийм яг сонирхол тийм нэг тийм нэг татагддггүй те. Гэхдээ нэг шиг тийм шүү дээ. Яг сүн дээр метал. Тэр хийгээд байгаа дуу нөхөр шүү дээ. Гэхдээ нэг сонирхолтой ажиглалт үүдээ яг ийм метал хамтлагуудын баллад дуунууд нь уянгийн балладууд нь попхос илүү цойлоод гараад ирдэг. Одоо уулын pop ч нь болохоор дандаа л нэг юм уянгийн дуунууд яваад байдаг шүү дээ. Тэгсэн мөртлөө яг ийм rock metal-ийнхэн ингээл алж алж яснаа гинтхэн нэг юм нэг жоохон амьсгаа аваад тэгэнгүүтээ ингээл Mr. Big-ийн To Be With You ч юм уу те. Metallica гэдэг чинь яг ингээл яг тэр уянгийн хитэн дуунууд нь бол нөгөө pop-ийнхаа хэдийг цөм цохиод гараад ирдэг те. Тэгээд Nirvana-ст одоо тийм уянгийн балад уул нь байдгийг. Тэд нар яг мэд хүмүүс нь мэддэг. Бид нар ч баг мэдэн шиг. За нэг уянгийн балад нэг айллах уу? За тэгээ. За баллаад гэж яг бодож байгаа хөл дээ зүгээр. Аа. Йоо. Би энэ час өөртөө ч нэг нэвтрүүлэг дарж байгаа бас нэг үг хэлье гэж бодож байна. Энэ дуутаа холбтуулаад. Би ч одоо Эрдэнэд ус ингээд тохойд 80-аад оны төгсөл 90-аад оны Монголд гарсан бүхэл хамтлаг дуучид тэгэл Эрдэнэд тэр дорхноо ингээд тарддаг тэгэл тэр дуучид болгоныг л одоо бид нар ч гитар тоглодог хүмүүсд болгол дагж дуулна шүү дээ. Яг айдлах нь тэгээд зослон дээр хин илүү гоё модны шин дуунууд дуулна. Тэр аюу хүрээл огт хүмүүсийг тойролцдог ороож байгаа тэднийг баясдаг тий. Өөрөө жоохон нэр хүндтэй энэ тэр. Тэрний нэг хүүхэд нь бол би л дээ одоо яг одоо Батхойрог л тэгээ одоо титэн байна. Тэгээ даа ялангуяа хон хамлаг бол надад илүү их нөлөөлөл үзүүлсэн гэж боддог. Тэгээд за тэр үеийн хамлагуу тийм ээ одоо бүгдээрээ л бүх хамлаг харангай ахнараас ах бол цөөлрөө хорд энэ бүгдээрээ л надад нөлөөлсөн байж дараа шүү дээ. Тэгээд энэ дуу болохоор бас яг ингээд өөрчлөлт бий зориулах өгсөн л дээ. Яг өөрөө чи ингээд нөлөөлөл надад нөлөөлөгцэн нөлөөлөлөө би хийсэн болов гэж дотроо бодож байгаа байхгүй. Тэгэд яг надад ийм сайхан завшаан тохиолдсонд өөрчлөлт зориулъя гэж бодож байна. Ягаад тэгэхээр за баярлалаа. Чиний дуунд болохоор яг тухай үед тийм үлгэр домгийн тий нэг тийм country style гэсэн шинэ стил орж ирсэн. Хоёрдугаар нь ингээд яг арт юм шиг мөртлөө маш сонирхолтой орчин хөгжмөнтэй холбож өгсөн чинь миний тухай үед гайхлыг үнэхээр хүргэсэн л дээ. Хөрсөн дуучтын нэг бол нэг яхарахгүй ч яа. Тэгэд өнөөдөр ингээд найзтайгаа одоо найз болцсон цуг ингээд нэвтрүүлгэнд ороо суунд нэ гэж би яаж мэдхүүтэй тохоо байд. Тэгэд энэ завшааны тохиолдолд найздаа энэ дуу зориулъя гэж бодчих. Энэ дуу болохоор Бадарчин гээд 93 он цохигдсан. Тэгэд энэ дууны цаана болохоор яг чиний стайл надад нөлөөсөн нөлөөлч нь байгаа шүү. Тэгийг олж хаяв. Тэгэд таатай байна баярлалаа. Тэгэд би бас манай Эрдэнтийн фанарын зөвлөлийн дарга Батхуу гэж багш байсан. Би багштай тухай үед сонсгож байсан л да тэр үеийн дуунуудаас. Тэгээ багшаа би нэг юм хамтлаг байгуу. Багшаас би тэр тухай үед болохоор багшийн сургуулийн хөгжмийн анги сурч байсан л да оюутан. Хөгжмийн багшийн коллежид сурч байсан. Тэгээд ийм ийм дуунууд хийж байгаа багшаа гэж зуны амралтаараа нөө цуслан дээр багшлж байгаа дадлах хийж байгаа та. Тэгсэн чинь оо чиний наа дуунууд чинь нэг бол хонхоч юм шиг, нэг бол Батхуугийн сонсгодод шүү дээ. Чи тэднийг дуурайх юм бол хэрэггүй шүү дээ. Чи тэднээс арай өөр болвол чи өөрийнхөө замлах одоо юу гэдэг нь замыг гарах хэрэгтэй. Чи Батхуурыг дуурайгаад Батхуурыг шиг болохгүй, давахгүй. Чи хонхыг дуурайгаад байх юм бол хонхыг давахгүй шүү дээ. Тэр үг надад бас багшийн маань үг надад бас их нөлөөсөн л дээ. Гэтэ тэр нөлөөллөөр нь мэдээч би дуунууд хэлсэн тэгээд тэрэнд надад бас их сайхан санагддаг. Тэрний нэг нь энэ шүү. Гэхдээ найз дээр зориулъя. За
батарчаа. Талын тавн толгоод эгүр наран цухихад тансаг амдрал зүдэлсэд нүдэн ух. Шүмиё. Цайлги маа дэ. Яд. Цайлги да хүүхэд нохоо доо гэ. Ой ишти трак. Батцсан байна шти. Бодож тоглож шүүл нүдмүдний дот эргэлдэв шти. Ча. За батарча. Талын тавн толгоод эгөр наран цухихад тансаг амдрал зүдэлсэрэд нүдэн ухлан хатуу бэрхийг амсуу чандгүй тоостын зам дээр халууцж яваа нэгэн батарчаа манийн зургаан үсгэ холбон залбирал буршаад манан хүсих ус талыг харч хүсөө арчаад нэг үлсэнгүй ариун сэтгэл бидэ шингээж ядарсан олны зовлон ингэлнэ эрх хүн чи зовлон дах сэтгэлтэй миний дээдсэн тасархамэ эрх хүн чи зорьсон дохурдаг мохот зэвшгүй монгол минэ эрх хүн чи зовлон дах сэтгэлтэй миний дээдсэн тасархамэ эрх хүн чи зорьсон дохурдаг мохот зэвшгүй монгол минэ Тэнгэрийн долоон бурхан октор гуй гизлэхэд Тинүүлчин батарчин амар цайгаа чанан Хэрээр хэрхийч эцээр дэрхийх зам бүлэн дээр Хэр сүж яваа нэгэн батарчаа Ирхүн чи зовлон дах сэтгэлтэй Миний нээцээ тасархамээ Ирхүн чи зорьсон дохурдаг Мохот зэвшгүй монгол минэ Ирхүн чи зовлон дах сэтгэлтэй миний дээдсэн тасархамээ Ирхүн чи зорьсон нохурдаг мохот зэвшгүй монгол минэ За нээс дээр яг үнэхээр гайхалтай яг өөрийн чинь дуу бас хамхамлын дуу надад нөлөөсөн тэр нөлөөллийн илж хэл болсон дуу гэж би бас бодож байгаа гэх юм ингээ өөр чинь зориулж байгаа шүү. За баярлалаа. Энэ нэг мэдгий чинь энэ бас нэг мэдгий чинь гэж байна. Тий. Сонин нийлбэр байна те. Яг төрөөчийн дуун дээр ингээд гурван юм нийлдэг шиг энэ дээр бас яг хонх аюу тод сонсогдож байна. Тэг чинь яг өнөө яг тэр өнөө яг шилжилт хөдөлгөөн дээр бол яг хонх аюу бол аюу тод орж ирсэн. Ингээд юм байл та харин одоо миний үед чинь бас яг нэг нэг оо хүүхдүүд хэлэхэд оо итгэхгүй гэдэг шиг YouTube гэж байсан ба штэ CD бол сурагчгүй байхгүй хай нэг юм кассет болдон те тэгээд тэр кассетийг хүүхдүүдээс дамжуулж аваа штэ те тэгээд хүүхдүүч нэг сонсгоод хавд нэг надга зажлуучна гээл кас сонсоол тэр хооронд л нэг тийм л хөгжим сонс болцоо те радиогаар Монголын радиогаар нэг доо явахт нь тэгтэл цэжилсэн хүүхдүүдэд байхгүй тэгээд нөгөө цэжилсэн хүүхдүүдээс дамдамдас тэгээ дэвтрээс хуулж авчдаг нөгөө өрнөлдөө тэгж яваад тэр нөлөөллийг бас ингээд одоо юу гэдэндээ ажил болгосон гэх юм уу та тэрний нэг жишээ юм шүү яг санагч ин л да би одоо энэ цаваа хонгорыг зохиож авахад бас л яг ямар ч тийм интернет тэр юуч байхгүй юм чи тэгэл Би мууш тоосонда цуслан тийм цоон гараж бүдээ харуул. Тэгээ нөгөө юунуудын таталтыг гаргах гээд нэг юм жижигхан Panasonic гээд нэг юм жижигхан хар юутай машинтай. Тэр үнийг ингээл наашин цаашин гүйлгээл энэ одоо яг юу дуурч ба гээд нөгөөд нэг яг даралтыг нь олох гээд тэр чинь зөвхөн даралт биш.
Энд ч нөө хоёр гар зэрэг ингэж яаж яаж дуугардаг учраас тэр нь харагдахгүй болохоор учир нь олдохгүй байж шүү дээ. Хитэн мянга тэр муу хайсаа чи яаж жинхэнэ ажилт нь гүйлгэж гүйлгэж нэг кантри хитэн дуучтай юмнууд эсвэл хөтлөн яаж яаж тэгээд өөрийнхөө дөхүүлсэн багхгүй. Тэгээ бос яг нөө Travis Speaking тэр чигээр нь бас яг дуурай чадаагүй. Яг нэг 80% таталт байхгүй бас айгүй сонирд. Тэгээ тэр үнийг сонирхуулахад одоо юу нэ Нэрийн чинь чи бас тулах хэрэгтэй. Харин чи гитар чи эзгэнцээ дээ. Гэхдээ энэ чинь ингээд бас юу гэж энэ проектын сонирхолтой юм нь бол нэг юм хөтлөгч гээл нэг суучаал нэг асуугаад байдаг ш. Зүгээр найз нөхдүүд суугаад хоорондоо буу халаад те. Тэгээд бид нарын энэ нэг дууны арт болж байгаа үх түүхийг хүмүүс мэдтгүү. Тэгэхээр тэрүүнийг л өнөө backstage гэдэг шиг юм яг л ер нь хүмүүст ойртуулж өгч байгаа байхгүй тийм. Энэ дуу хийхэд бол ийм хөдөлмөр гардыг, ийм юм бодож дуугаа хийдгийг тийм. Энэ нь бол дараа нь ийм нөлөөтэй болсон юм тиймээ. Ингээ яг хүмүүст бас нэг жоохон нууцыг дэлгэх гэх юм уу тийм. Нэг бас нэг гоё зүйлтэй байхгүй тийм. Би одоо бас ингээл аж бүгдийн харуул цагаан хонгорн урчид. Гөөмө ихд уусан дээр тийм. Манай эртнийхэн бол мэднэ л дээ. За ингээд уушигт авсан байх шүү дээ. Угаас тэгэл манай уухийн чи тийм л байл шүү дээ, тий. За өнөөдөр одоо яг оригоор нь хажуугаас нь одоо тийм ээ та бүхэн тэгээ хамтарч сонсгоно шүү дээ, тий. За ингээд өнөө нөлөө бүхий дуу. Цаа хонгор гэд энэ яг морины гişгтлэр энэ дууг эхлүүлдэг. Энэ яг Join Bison яг дуун дээр бас яг энэ юу гардаг байхгүй, энэ таталт гардаг байхгүй. Тэрүнийг би анх сонсчоод яг ингээд алсаас гүйж ирж яваа морь яг сонсогдоод. Тэгээд яг энэ таталтаас нь сурж байгаа. Тэгээд тэр таталтаасаа энэ дууны сэдвэн төрөөд ингээд санаанд төрөөд ингээд явцсан. Цаваа хонгор гээд ээж маань Солонгост очичоод тэр үед чи өнөртний бид нар гадаад явах эрхгүй байсан шүү дээ. Тэгээд хамгийн анх өмнөд Солонгос руу Монгол улсаас нэг хитгэн хүн очиж одоо салхиагалж исэн тэрний нэг нь манай ээж байсан байхгүй. Тэгээд эрэхтэй надад тэр нэг Semic гэдэг галзуугаа гитар авцраад. Тий, тэгэл ерөөсөө тэр л одоо миний замын заацсан гэдэг шиг. Тэгэл тэрнээс хойш тэр гитарыг тавиха ойлол. Тэгэл баян балбсаар байгаа. Тэгэл хамгийн анх тэр гарсан дуунууд нэг нь бол тэр цаа хонгор байхгүй. Анхны дуунууд шүү дээ. зарагдсан билээ Аргалын утаа үнь ардсан айрагсан гэрэлсэн Алтан намраа 10 жил зүүдэлж мөрөөдлөө Яцгуур ариун газартаа яссан тавих гээ Орой нэгэн нарнаа Оргоч одонда Алтар чимсэн аргамж бид алдарч тасарлаа Шансын сайныг сорсоор нутгаа би зорлоо Шандын говийг гаталсаар шантарч ядарлаа Чаргал сайхан тал тэ харагдла Аксын говийг хамтатлж андус салхимэн эрчилж гүр дээрэл брэлтнут химэн
сүн нутаг дан бүрэг тэнхээ би олно. Химэн сарул талай салх минчи хүрэч хүрэч нот химэн сарул талай салх минчи хүрэч хүрэч дээр хүүхдүүд толгарч яалаа барилтын сурчих гэдэг нам нам ширтэг шиг тэр үе санагдаад байна шүү дээ. Би дөрөв бас чинийх ингээл аа юм уу бид нар чи тэгч л үрчтэй те ямар YouTube байсан юм шүү дээ. Гоё байна шүү дээ. Хин өстэй болоо шүү дээ. Гитар чи өөжгөө яг бүр нүдэрээ идэлтэн шүү дээ. Яг ярьж байхад ингээ бүр ингээ харахгүй ингээ цаад юм хөдлөхэд байхгүй. Тий одоо арилаа өөр болсон байх тий. Одоо зүгт олж ийн бор толч бас шалгаж байхгүй. Ингээд нэг юм морины гişгэлтэй нэг юм дуу анх цохол. Тэгэд энэ дээр ерөөсө нэр нь цаваа хонгор гэд нэртэй мөртлөө дуундаа ерөөсө тэр нэр нь гардгүй байхгүй. Тий. Тэгээ хүмүүс нөгөө морины тухай дуу гэлээд яг нэр нь мэдгүй юм чтэй. Тэгээ тэрүүнийг ямар зарлж ярьжсэн зүйл чтэй. Нэг морины тухай дуу гэдэг нэртэй. Эсвэл даав ангийн хошооны гэж нэртэй. Хүмүүс яг энийг сая сонссон чи аюу гай хүүхэд нас маань бодогдчихжээ. Тэгээ тэрнээс гадна миний багийн найз одоо багсарч байгаа гэж залуу байтгал та. Одоо гокт кранч гэх бишээ, эксквадр ч гэдэг. Тэр аюу мундаг гитар надаас одоо хамаг юмыг маань зааж өгдөг. Их авьяаста хүүхдэлтэй багийн найз маань шууд дууг нэг сонсоод радиогоор нэг явах хутс сорчдаг. Үг аятай нүр гайхмаар чи яаж ингэж гэдэг бараг л тэгэд найзээсээ би цаваа хонгорыг сурчсан байхгүй юу? Тэгээ одоо бас найз маань харж байвал одоо батаргалтай бие ингээд найзтай зориулж гарч байгаа. Хажууд нь суулцсан байх шүү. Хэлэх сайхан бай. Мен түргээ. Ага, мага гэдэг. За, магад мен түргээ. Тий. Харж байгаа хоо. За, ингээд маш сайхан бай. Амдэрлаа гэж сайхан юм да. Ер нь бол бид нар их сайхан үед амьдарч байна. Ягагтвэл би сая бүр хэрэг болгоод YouTube руу орж үзэхгүй. Одоо Travis Picking гэд хахаар тэр миний нөгөөтнийг зов зүдрээд сурах гэдсэн тэр бүх техникүүдийн тийч заачихсан. Тэгээ бүр удаашруулаад ингэж хуруугаа ингээд. Тэгээ ерөөсөө нэг хичээх юм бол нэг жилийн дотор бол зүр алмартал тоглодог болох юм. Супер супер гэж супер тоглох юм билий тий. Одоо дааж хичээх юм байна тий. Тий тэгэхээр ингээд юм олдчоор хүмүүс юу яд юм байна тий. Тохо болчих тийм байх. Затглан болчихгүй. Гэхдээ яг хуу нэг сайхан баярлуучтай юм сүүлийн үед залуус энэ гитар их сонирх буцаж сонирхдаг болоод байна тий. Нэг ихгүй анзаарагдаад байна тэр нь. Тэгэхээр чамд юу юм мэдгэж байна? Мэдгэдэл би яг хаа 90-ад оны ихэс 2000-ад он зүгтэл байх болчих шүү дээ. Юу гитар гэдэг талх малгай л хөдөлтөж байсан болохос тий. Тэгээ одоо 2000 оноос хойш одоо бараг л орц болгонд тэгэхэд баг хамтлагтай болж байгаа юм шүү тий. Тэр нэг айгүй гоё. Энэ олон хүүхдүүдээс нэг талаас өөрсдөө олох тий. Нөгөөтэйг бас цаана бас хөгжөөд байгаа тий. Урлаг, хөгжмийн урлаг, рок, амт хөгжмийн урлаг хөгжөөд байгаа. Гурав тэгэл хүүхдүүд чинь яг оо шинэ Монголын одоо нөгөө нэг урлагийн нүүр царай бас хөгжөд айгүй том нөлөөлөл үзүүлэх болчиход байгаа юм л да тий. Яг хоёр нэг юм хүний дуу хоор гэдэг бол дандаа амьдралын аль ч үед хүнтэй хамт явж идэг, хэцүү үед төрчдөг, тэгээ хүн баяртай үедээ ч гэсэн дуулдаг. Тэгээд бас нэг юм нийгмийн өөрчлөлт болоход дуу хоор төрүүлж өөрчлөгддөг нэг юм бас сонио ажиглалт тий. Тийм бил. Ийм альваа нэгэн улс үндэстэн ингэж гинт өсөж эдийн засгийн гайхамшигыг бүтээхээс өмнө
урлаг соёл нь төрүүлж өсдөг юм бэл. Тэрнээс нэг улс төрч тэлдэг штэ. Одоо юу гэдэг нэг эхлээд эдийн засга гайгүй болгочоо дараа нь ингээд зав нь гарахаар урлаг соёлоо хөгжүүлэн ч гэсэн тэ. Тэрэн шиг худлаа юм байдг юм байлаа. Тийм толж таард. Эхлээд заавалчгүй соёл нь хөгжөөж дараа нь эдийн засг нь тэр ингээд дагд юм байл. Тэгэхээр энэ проектыг эхлүүлсэн бас санаач бас тэр юм. Тэр сайхан цаг хурдан ирээсэ. Тэгэхээр энэ соёл урлаг гэдэг бол зүгээр нэг юм зугаа цэнгэл биш юм а тий. Манайхан урлаг гэдэг юм зугаа цэнгэлтэй андуураад байна тий. Чаян санааны явахгүй одоо. Тий. Тэр эдийн засгийн гайхамшигыг хүн бий болгохдаг. Тэрнээс зүгээр нэг юм бичэн түмэн хизээч тий одоо нэг юм ярддаг олон студ бол хизээч эдийн засгийн гайхамшигыг бүтээж чадахгүй. Тэр бол доторх ертөнцийн хөгжцсөн чадварлаг мэдлэг авьяастай тийм хүмүүс л эдийн засгийн гайхамшигыг бүтээнэ. А тэр хүмүүсийг одоо ийм дуу хөгжингүүгээр төсөөлөх ямар ч арга байхгүй те. Ийм юм уншдгүү үздгүү тийм хүн бол хизээч хөгжихгүй. Ер нь тийм бодол төтлөгдөөл тэгэл нэг ийм проектээ те нэг хүмүүсийг юм сонсдог болгоё. Юмыг тайлбарлаж жоохон нөхүүлж өгье гэсэн л бодолтой байна л да. Тэг надад тань ах ингээд саналц сонсоод өөрөөс чинь салыг сонсоод байхдаа их гой санагцсан л да. Яг ингээд одоо ингээд акустикаар хүмүүс төхөргээд яг дууныхаа артлыг яриад ингээд илүү сонирхолтой. Өөдгөр эндээс бас тэр юм магадгүй тий би тэр өнөөдөр сонсож байгаа нэг хүн нэг одоо бацаан тий бас өөрийгөө нээгээд ягаад энэ хэр шиг байж болохгүй гэж энээрээс илүү гарна гэсэн нэг тийм тийм том мөрөөдөлтөд том тэмүүлэлтэй бас юм хийгээд эхлэх бас л хараа тий нэвтрүүлэг юм би одоо бүр сандаг байхгүй яг нэг юм нэвтрүүлэг гараад тэрэн дээр ингээд нэг хоёр хуцаа оо цахилгаан гитар харж та алж өгч юм аа за та хоёр яа дий хийн гэсэн чи нөгөө тийм намайг шаруул сайхан гэдэг нөгөө тийм намайг атхан баяр гэдэг хоёр та хоёр энэ манлаа ах шиг болох гэж байгаа тийм нэг тийм нэвтрүүлэг гарч ирсэн чи үзэжсэн нөгөө тэгээ одоо тэр чи хөөх юм манай муу хурдан атхан баяр чид ирсэн тий лаг болсон уусан тий тэгэхээр одоо атхан мань бас манай нэвтрүүлэгт одоо орно гэсэн тэгээ одоо отоогоо бас үзэж байгаа. Харин тэгэл эн чинь ямар нэгэн гой том юм чинь нэг юм жижигхэн эхлэлтэй байдаг тий. Тэр жижигхэн юмыг хайж болохгүй хөгжүүлэх ёстой. Гэж л боддгийн штэ тэгээ. Тэгэл байх аа тэр чинь чухал юм байхгүй. За ингээд хамгаа нэг гой дуу дахиад за айлуулач. Би ингээд яг сайн ингээд дуулсан чи азартай тах юм аа. Хамаг хаалга болоо. Гүй, гэхдээ хараа. Тэний карантин сод. Энэ яг үндэ бол хамаагүй. Яг тэгвэл алдаж малж байгаа намаагүй. Хамаагүй. Бид нараа энэ бас проект чинь те энэ өнөө тэрвэрэл гоё штэ. Зохиолын дуу, зохиогчийн дуу гэж бас ингэж хуваагаад байгаа байхгүй. Зохиогчийн дуу гэдэг чинь бол энэ хүн мундаг хоолойтой байх хамаагүй юм аа тий тэр чин бол дуучин гэ тустай мэрэгчлээ а зохиогч гэдэг чин бол өөрийнхөө дууг зохиогоод өөрөө тэрүүнийгээ дуулаад сонсож байгаа хүндээ өөрийнхөө үзэл бодлыг хөргөж байгаа болохоос биш тэрүүний хоолойны царагийн гайхаж шүтэх гэж үзэгч дэрдэг юм аа тий тэгэхээр биднэрүүний нэвтрүүлэг бол угаасаа тий тэгэхээр энэ дээр одоо миний хоолой яаж байгаа бол яаж байгаа гэдэг чухал биш шүү юм аа тавсан яа хамаагүй штэ за яг ингээд дуулаа гэсэн чинь ингээд бас дуу орж ирэхгүй шээ. Уу яах вэ? Хашин шагаар зөв нэг юм өгөөд шне. Хонь 1000 хүрэхээр залж тэг хонь болдтой гэж. Тийм 1000 дуу байна. За 1000 дуунаас нэг их нэг хайрлаач ээ амгаан. Киси вэрэл сонж ах хэрэгтэй. За тийм. Алих хоо тэр хадаг аваад дэр тээ. Тийм гайхцсан. Хатгад явах нэ. Алих нь шууд юм үтээдэг шүү. Би бас зүгээр онийцэн байгаа л юм шүү дээ. Дүнс дараагийн дуугийг бодсон чинь акустиктэй энэ дуугд бол тийм үү гэж жоохон хүнд сэтгэвтэй яг хавта зориулсан дуугаан тэгээд на аав яч хоёлоо миний оо лан фэн гэх юм уу тэ оо тэр хоёр намайг хэрвээ дэмжээгүй бол би бас ингэж явахгүй байхгүй бүх талаас нь ээж нэ
багаас нь ингээд дэвтэр холдож авч байгаа. Миний хүү гоё шүлэг бичдэг шүү гэе. Хөөргөд нөөц нөөрийг яруу нэрчэж гэсэн. Яагаад аа босхоор хөгжмийн зохиолч болно, мундаг болно. Тэгээд бас хөөргөд. Тэгэхээр нэрэл мундаг зохиолчлцсан юм багч. Хөөрөөд явсараад одоо энэ шүү. Тэгээд яг нөгөө гэр бүлийн тэр одоо нөлөөлөл бас хүнд их хэрэгтэй юм байна гэдгийг бол ойлгосон. Тэрний илэрхийлэл нь би бас өөрийгөө гэж бодож байна. Тэгээд аав ээж ах гис нартаа бас үргэлж баярлж явдаг л да. Хэрвээ намайг дэмжээгүй бол би бас өөр ажил хийгээд явчих ч юм лөө. Тэ намайг энд дээр одоо нэгдүгээрт би өөр их дуртай. Тэ нөгөөдгөр нөгөөдөл маань жигтэй түлхсэн дээ. Тэш гэрээх маань. Одоо хатаахын сайнаар хатаа, шүрхэхийн сайнаар шүрэй гэдэг шиг. За яг л да. Тэ яг аага нөгөө бурхан болсны дараа нэг дуу зориулах авсан гэж их олон жил бодчиход 4-5 онд манай солигтар ч цацаа бид төр ярьж байгаа энэ дуу хийсэн. Тэгээд манай нэстик тав гэсэнд орсон байгаа. Тэгэхээр арай нэг өөр хуйлах бол найруулах юм бол арай нэг хит гониктай дуу юм чинь жоохон хөнгөн хийсэн байгаа л да гэж бодоо та. Би энэ дээр арай өөр хөлбөрөөр дуулж зүйлээ гэж бодож байна. Тэгээд за энэ дууг болохоор анх тэр саяны сургууль нураасаа эдрийг зохиогоод явж байхдаа 95 оны 9 сард автга цог эрдэнтийн ари тэр битүү ойр нэг удаа ханд явсан. Дуугаа манай кино махансчлаа болсон юм анчин хүн л дээ. Ер нь бол анчин хүн. Тэгээд нэг өдөр манай аав ээ чөт тэтгэртэ гарсан эрдэнтийн артлын полигонд намарчаанда буудсан өвс өвс аваал тэр. Тэгээд аав яагаад нэг өдөр ээж тогоо тавиад тогоо нэрэд тэгээд аав нөхөөс уусаага нилээ халджмалаад тэгээснэ шүнд ороо нилээ орох болсон ч намайг гарч миний хөө гарч морь эмээлгээд хоёр морь эмээлгээд тэгээ морь эмээлээд тэгээ соёло шууд амд явсан. Тэгээд автгаа зүг буугагнах юм болоод оо. Тэгээд 7 хоног яваад тэр шүнжиг яваад ууланд очихноо тэгээл яваалс яваалс сүулдээ 7 хоног тэгээ буу байдгүй. Сүулдээ аав тэгчин аав яг хат улсын ажил чинь тохоо үед нөгөө гадны анчтыг дагуулж яваад нөгөө нэг зөвшөөрлөөр нь буу агнуус юм биш нэг тэр жил аав нэг энд орсон тэг буу агс гэдэг өнгөж одоо юу гэж таныг даадах чи хүлээж байх вэ? Би сүулдээ новшроод бороонд ингээд норцсон. Тэгээ аав манд 50 хэдтэй 60 хүрч байгаа. Би 20 хүрч байгаа мөртлөө би чинь сүулдээ няцаад ээ би таныг тагч ингэж яваад хотод хичээлдээ суулж байсан бол юу юу гинэ нийт хөгөөж ирсэн хөгийн бацаа гэдгийг харуулаа. Би чинь ингэж цаг алдах хэрэггүй байсан. Угаасаа таа уучи ганц нийлдэхгүй юу юу гинэ би нэр тэгэхэд шара шара юмсан бохгүй. Тэгэхэд аа за ойлоо ингэж борон нөгөө цэргийн нөгөө нөмөрцөн тэгээ бороо хэдэн хоногийн бороонд хойлоо ингэж хэрлэг мэрлэг нэвт норцсон. Хойлоо ингэж байх юм бол хойлоо хөлт чинь аа босод нөгөө хосны үс аваад гал мал хасаага гэсэн чинь нөгөө чиг чигдсэн нөгөө гонгло өргөлнүүд яриас аа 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 үргэл. Тэгэл хөгий гэдэг харуул. Тэгээ сүултээ хамаг хүнснээс аайгуу тэгээ халууцод ээж чи энэрч өгсөн архинд халцсан хорл хүнс авахгүй гэсэн чинь ер хүн өөртөө хаалга гэлддээ гэсэн сүултээ хоолчгүй юучгүй байлаа. Нэг ятуу алчтай тэрийг ятууныхаа шүлмэлдэг явж байна. Хихэрч хихэрэн сүултээ нэг юм аарул үлдээ. Аарул хуваагаад тэтэрс. Аарул гэсэн чи чадчих бодоод өө хихэрч хихэрсэн. Тэгж явж нэг юм ирсэн багхгүй. Тэгэд дараа нь аавгаа аав маань тэгээ дараа нь хамтлаг маань эхний сэдэгээ гаргахад одоо энэ хүч төрөгч имэл сам бүгдийнхээ сонсон л даа. Сонгуул 2000 оны сонгуулиар очиад аав та сэдэгээ сонсогч гэсэн. Тэгээд чивчний үед нэг карманы нөгөө тоглуулагч та. Тэгээд аа сонсож гэсэн. Миний хүү танаа амлагч аа гоё. Би танаа амлагч тийм шүлэг үгээ. 37 оны хилэгдүүлэлтийн тухай хар дагцрын муутаад муутаад гэсэн чинь аавын шүлэг надад жоохон голгох маягтай. Аа. За яг энийг харъя. Аа би айгу томморч момрол тий. Тэнийг л байсан л багхгүй юу. Тэгээд аавыг өнгөсөд дараал ойлгосон л доо. Тэгээд аав та нэг юм дуу хий гэж бодоод маш олон жил жоох 2-3 аав нэг хонд бурхан болох гэдэг нөгөө өсөг баяр аврах төрүүлдэг яг наадмар би богд олроо уулын ороороо нэл ганцаа штэ ачхтаа
анхны санаа нь одоо халаад тэгээд энэ дуу бүтсэн. Тэгээд нэр нь болохоор яг тэр 95 оны 9 сард автаа зүг бугын ханд явж ирсэн. Тэр буу урамдах цагаар гэдэг нэр өгсөн байна л да. Тэгээд буу яагаад урамддаг гэхээр яг нэг 9 сарын яг тэрэн сарнаар ороо нород тэгээд 7 хоног ороо норол тэгээд дахиад жилд нэг удаа тэгж нээлж үр төлөө өлтөдөг юм байна. Яг тэр үеэр нөгөө тарга твэр гарцсан үеэр нь анчид одоо анд гардаг ч юм уу тэр бугын дуудлагуудаар энэ тэгэл тэр ой тэр чигээр л хөгжин болтол юм биш л тээ маш гоё. Тэгээ тэр намрыг тэр автагаа явуулсан тэгж хөглж явуулсан тэр үеэ бодоод ийм дуучих юмсан. Тэгээ зориулээ. Арийн урт ярьцсан уу юу? Хөө зүгээр зүгээр. За. Бугур унтах цагаар гээд. Хондох дарсны хаарт Лан сохта хормостин ту харса Девачи хаза Анира хаза Кичимек Андра Раз мух биш Нэгэл өдөр Явын Хойл халион Турс халион нөлмөс мэн Таныға дуудла Гэвчимэн Нэгэл түрхийг тран харла хэрэгч их их та хүлээсэр харигтан самла сургаал ихтэн самла сэтгэлэн барла гэвч ойла мороо шивэрсэр Олон ширүүснэ Одол санаамэ Оймран Гомин таны тэнд Толтугүй юу Дурсан суахүгэ Тахилэч Асууда Үлнээс асууда Гэвч хариулсангүй Девачин хайла Таныга хайла Гэвч осангүй Алсангүй Мянган жилийн дараа оддын дунд олцъя аваа Цаг Ийм дуулсаа За Сайхан дуулж За баярлаа Ер нь цаашдаа бол олон гоё баллад дуу гарах байх гэж найдаж байгаа шүү. За тал талаа одоо балансыг тааруулах гэдэг чинь. Тэгээд шинэ гарч байгаа альбомд нь амжилт төсөө тэгээд тэсэн яд хүлээж ээ. За баярлалаа. Бид нар бас одоос энэ тав дахь альбом маань өөрсдөө бас жоохон өвдсөн шинэлэг бас тийм л юм хийхийг зорж байгаа тэгээд болчих байхаа гэж бид нар бодож байгаа. За амжилт. За баярлалаа. Найцгаа ийм гайхалтай төрөлхөнд орж
хүмүүстэй олцсон, бас найстайгаа олцсон. Гоё CD ногоо билээсэн. Баярлалаа. Уран бүтээл яаж тас үсэ. Өчиг намайг авчлаа штэ. Одоо яах вэ? За ихтэй. Окей. За манайх дараа болтол. Баяр та. За баяр та.